За Бадардаг чаналыг үзэж байгаа нийт үзэгчид та бүхэндээ энэ одоо таны яг энэ үзэж байгаа цаг минут мөчийн одоо мэндийг хүргье. Намайг одоо Бацуул гэдгээ би яагаад одоо энэ Бадардаг сувгийг ажилуулах болсон бэ гэхээр одоо манай өвөөгийн намайг баг бахад дууддаг байсан ийм нэрээр би ийм сувг нээсэн. Тэгээд тэрнээсээ хойш бол одоо ингээд нөгөө цагаат ажлыг өдөртөн зохион байгуулах улсын комиссад би хэсэг хугацаанд ажилласан хэвлэлийн ажилтнаар. Тэгээд тэр үедээ би одоо хилмигдэл ба цагаатгал түүх ба баримт гэд ийм том 560 хуудастай юм зузаан ном байдаг. Тэгээд тэр номыг сонсдог хэлбэрлөө оруулах ажлыг одоо санаачлаад тэгээд тухайн үед бол манай одоо их хурлын гишүүн тухайн үед их хурлын дэд дарга байгаад цагаат ажлыг өдөртөн зохион байгуулах улсын комиссийн дарга байсан. Салтангийн одон туяа гишүүнтэй хамтраад тухайн үеийн одоо манай ерөнхий нарийн бичгийн дарга байсан. Энэ цагаат ажлын өдөртөн зохион байгуулах улсын комиссийн ажлын албаны дарга байсан. Төгөлдөр гэд дарга маань бас айгуу сайхан дэмжсэн. Тэгээд энэ сонсдог ном болгох ажлыг болвол эхлүүлээд тэгээд амжилттай болвол дууссан. Тэгээд ер нь бол бид нар ингээд завгүй амьдралын хэв маягтай болсноос хойш ном ингээд тогтож уншиж чадхаа болцсон байсан. Би ч өөрөө яг тэгсэн. Тэгээд уншиж авах хугацаанд залуучуудад яг энэ мэдээллийг өгөх юмсан гэдэг энэ бодол ерөөсө тархинаас гарахгүй байсан. Би өөрөө түүхэд дуртай түүхийн холбогдлолтой ном сурагчдыг бол маш сайн уншдаг одоо ийм байсан. Тэгээд сүүлийн үед одоо тэр байдал маань айгу алсраад зүгээр сонсдог хэлбэрээс бол тийм машин барай авч явахдаа ч юм уу гэрээ цэвэрлж явахдаа ч юм уу тийм ээ одоо өөр юм хийж явахдаа сатаарч тэрийг ингээд сонсдог болоо тэр нь ч бараг илүү үлддэг болцсон ийм цаг үед бид нэр амьдарч байна л та. Тийм учраас одоо энэ хилмигдүүлэлт гэж юу болсон тийм ээ тэрний цаана яг жинхэнэ процедур нь юу байв бид нэр түүхийн хичээлүүдээр энийг үзэж байгаа гэж бодож байгаа боловч угаагдсан өөрчлөгдсөн ийм түүхийг л бид нар мэддгийм бэлээ. Яг энэ номон дээр бол одоо тэрийг түлхүү гаргаж ирсэн шинжлэх ухааны түүхийн шинжлэх ухааны доктор профессор Оохнон Батцайхан гой болол удирдаад тэгээд Баатар профессор доктор байна, шинжлэх ухааны доктор байна. За мөн одоо лосол байсан баг шүү уучлаарай. Одоо тийм ээ энэ докторууд маань бол энэ түүхийг бүгднийг нэмэгдгээд ингээ гаргасан ном байгаа. За тэгээд ер нь бол бид нар юу яадаг шүү дээ нөгөө түүхтэй одоо ингээд хичээл дээр зааж байгаа мэдээллийг энийг бодит үнэн гэж хүлээж авахаас өөр аргагүй яг л энэ чинь түүх хичээл зааж байгаа учраас гэтэл 1950-ад оны үед тийм ээ Оросын холбооны тухайн үеийн зөвлөлт холбоот улсын одоо коммунист намын одоо тийм ээ даалгавраар монголчуудын түүхийг бол өөрчилсөн бэлээ. За тэгээд энэ өөрчлөлтийн процесс юу болсон юм бэ? Ямар байгаад юу болвоо гэдгийг энэ номонд одоо одоогийн Оросын холбооны улсын төв архивд хадгалагдчихсэн баримтын 20%-ийг нь аваад тэр 20%-аас нь энэ номонд бол оруулсныг болвол цохон одоо хэлмээр байна. Тийм учраас та бүхэн миний одоо энэ чанел дээр байгаа хилмигдэл ба цагаатгал түүх ба баримт номын сонсдог хэсэгт оруулсан байгаа. Тэр хэсгүүдийг бол сонсоод үзээрэй гэж та бүхтээсээ хичээнгүлэн гуймаар байна. Сонсоорой хэсэг болгоод ингээ хуваацсан байгаа. Аль болох тийм ээ одоо бичсэн одоо хувилбарыг танд ойлгомжтой байдлаар ойлгуулах гэж одоо ингээд хэсэгчлээд оруулсан байгаа шүү. Сэдвээр нь хуваагаад. За тэгээд 2 дугаар бүлгийг болвол манай одоо одон туяа дараа өөрийн дуу хоолойгоор одоо ингээд өөрөө уншиж одоо тэнд ингээд оруулсан байгаа. Танд болвол одоо би тэр постн дээр одоо нөгөө чанел дээр бол оруулсан. Та бүхэн ингээд гүйлгээд харуул бол харагданаа. Дээрэс нь би энэ нөгөө нэг сонсдог номын энэ юг 3 дугаар бүлэг хүртэл дуустал оруулсан байгаа. 4 дугаар бүлэг, 5 дугаар бүлэг нь бол бас нэг хэсэгтээ одоо ингээд 20-30-аад хэсэг байгаа учраас бас ингээд багаар цувралаар одоо ингээд оруулаад яваад байгаа юм шүү. Тийм учраас та бүхэн одоо миний Бадардаг чаналыг subscribe дараад одоо лайк хийгээрэй гэж хүсье. Тэгээд хилмигдүүлэлтийн тухай ганц одоо энэ чанал дээр бол оруулахгүй л дээ. Ер нь бол одоо ингээд бид нэр түүхээс авах сургамжууд мөн одоо тийм ээ биентэйгээ юм нэгдэлтэй байх ёстой маа гэдгийг ойлгуулахын тулд би цуврал ийм мэдээллүүдийг оруулаад явъя гэсэн бодолтой байгаа. Тэгээд манай чаналтай үргэлж хамтдаа байдаг та бүхэндээ маш их баярлалаа.